надад жоохон энэ биржийн зохицуулах зөвлөлийн гишүүнгээд 7 гишүүн төрийн бус байгууллаас орох юм байна. Би бол энийг дэмжиж байгаа. Ер нь 7 гэхээсээ бараг 10 ороосоо гэж бодож байна. Яг тэгэхээр энэ төрийн байгууллагад ажиллаж байгаа хүмүүсийг зохицуулах зөвлөл, удирдах зөвлөлийн гишүүнээр томилцохоор давхар зөндөө олон нөгөө удирдах зөвлөлийн гишүүний албатай. Ерөөс энэ ажил хийхгүй байгаа байхгүй. Ганц жишээ хэлэхэд Эрдэнэс Монгол компани туузын дарга нь сугар. Захирал нь энэ биш. Эрдэнэс 5 толгой компани туузын дарга нь дахиад сугар. Захирал нь дахиад энэ биш. Тэгэхээр энэ хүмүүс чинь сугар бол лав одоо 7 8 10 компани туузын дарга баг. Алийг нь хийж амжих юм бэ? Алинд нь ч хүч хөрөхгүй. Оролцохгүй. Додомдол өнгөрч байгаа байхгүй. Додомдож байгаагийн гайгаар ашиглалтын лиценз авсан Эрдэнэс 5 толгой гэдэг компани одоо 4 жил болоход 1 кг нүүрс экспортлж чадахгүй. А гэтэл хажууд нь байгаа хувийн компани жил 4 сая 500 мянган тонн нүүрс экспортлоо зогсож байгаа. Тэгэхээр бол үнэхээр энэ хөдөөгийн биржийг ашиглуулын их юм бол тэр төрийн бус байгууллага хувийн хөвшилт нь өгөх хэрэгтэй. Хувийн хөвшилт нь өгөх хэрэгтэй. Тэгэхээр энэ зохицуулах зөвлөлийг нь засгийн газрын гишүүн баталчаар би таасан байдал нь хангах чадахгүй юу гэсэн ийм л асуулт байна л да. Сая энэ Батбаяр гишүүн коридорт хэлж байна. Одоогийн байдлаар төрийн албанд 200 мянган хүн ажиллаж байна. Бид 100 мянга төр байрна гэж 6 жилийн өмнө ярьсан 6 жилийн дотор 2 дахин өсгөцсөн. Одоо энийг дахиад төрийн албаныхныг оруулаа явах юм бол 200 ч 250 мянга бол. Сүүлдээ Монголд ажил хийх чадамжтай 600 мянган хүний 60-70% нь төрийн албанд ажиллаад 200 мянган хүнийхээ татварыг сорох нь шүү дээ. Тэгээ энэ буруу тийшээ яваад байгаа юм дээр бол хазаарл санал оруулж ирж байгаа энэ ажлын хэсэгт бол би талрах чинь. А тэгтээ энэ зохицуулах зөвлөлийн гишүүнийг төр захиргааны байгууллаганд томилтгэний ямар учиртай юм бэ? Тухайн томилох 7-8 байгууллага нэрлээд тэр усуу санал болгоно гэдээ ингээ хийчих болдгоо юм гэсэн ийм асуулт.